Монголын утаа боргилсон малчны гэрд төрсөн би атар хээр нутгаан өлгий минь гэж боддог. Зинхэр манун суунгалсан алсын барааширтэй цэлгэр сайхан нутгаан сэтгэл багтан харахад үлээж байгаа салхин үнсэд байгаа юм шиг өршөөлт ичээ минь гар илээдж байгаа юм шиг энэргүй сайхан санагдахад илэг зүрх минь догдолж хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрхтгээ. Өргөн сайхан нутгийнхаа өвчүүн дээрэн төрөө өнөр уудам талынхаа өнгөт амьдралын төлөө ань биеэн зориулдаг ариун нандин заншилтай өвөг хөгшөд дээдсийн минь үрээн гэж найдаад үлдээж надад өгсөн өнөр Монгол орны наран намайг гийгүүлж нарийн салхин үлээж намраа хурн тижээж найртай сайхан орон минь надтай хувь нэг байдаг тул унсан энэ нутгаан би өөрийн би шиг хайрлаж угаасан тунгалаг мөрнөө би эхийн сүү шиг сандаг. Энэ нутагтаа би эзэн нь юм. Инхрийлэлт нүссэн хүүн юм. Ирээдүйн түмэнтэйгэн босголцох их үүрэг хүлээсэн юм. Хэрв хүн их орноо хамгаас үнтэй гэдэг бол хээр тал нутгаан юунаас ч илүү сандаг бол ажиллах хөдлөх бүрдэн ард түмнийхэн төлөө алхах гიშгэх болгондоо ауга орныхон төлөө бол алтан шорооругаан дайрсан атаатны хорд сумыг аюу шиг цээжээрэн таглаж амиан өгөхөөс буцахгүй бол энэ хүн Монгол хүн их орондоо хайртай хүн. Энэ хайр нь монголчуудад эрднээс хэвшсэн хайр билээ. Би Монгол хүн болохоор Бэндэрья нутгийнхаа төлөө би амь бүх насаан авч байгаа амьсгалаан оргилж байгаа зоргоон аль нэг ч хайрлалгүй зориулдаг ам. Төрлөх нутгаан гигүүлсэн нарны туяанд хайртай би төвшин талдаанд суурайдсан их шиг дуунд дуртай би хангар чөлөөт нутгаан харах тусман баясаж байна. Халуун амиан хайрлахгүй зүтгэх зориг нэмэгдэж байна. Өнгөрч хөөрсөн сэтгэлээс биш оргилсон баяр сэтгэлэн орчлон дэлхийн өмнө одоо дахиад давтах юм бол би Монгол хүн болохоор нарлаг Монгол нутгийн хаан найдварт хөгжлийн төлөө насаан зориулсан улсаан анд нөхөдтэйгөн алг бяруу шиг номхон байна гэж алалдах дайсан учрвал арслан бар шиг догшин байна гэж зөвхөн үг хэлээрэн зогсоогүй зүрх сэтгэлээрэн монголчсон зүг зүгийнхээ ах дүү нарын өмнөөс зүглэж хэлэхэд бэлэн байна. Би Монгол